бүгдээрээ өнөөдрийн хичээлээр хэрхэн хувьсны дэлгүүрт ороод би энийг өмсөж үзэж болох уу? Аа мөн би энийг өмсөж үзмээр байна. Мөн танай хувьс олгороо ча хаана байгаа вэ гэдэг хэрхэн хэлхийг сурцгаа. За тийм өнөөдрийн маань үзэх хоёр чухал үг маань try on болон fitting room гэсэн хоёр үг байгаа. Try on гэхлээр зэрэг хувьсаа өмсөж үзхийг хэлдэг. Та нар мэдэж байгаа try гэхлээр зэрэг зүгээр тушаад үз хийж үзхийг хэлдэг штэ. Тэгэхээр зэрэг try on болохоор зэрэг хувцас өмсөж үзхийг хэлдэг. За тэгвэл fitting room гэдэг үг нь хувцас салах өрөөг нь хэлдэг байна. За тэгвэл та нар анзаарч байгаа бол би энэ can болон would like гэд өмнө үзсэн хоёр өгүүлбэрүү дээрээ энэ удааг хаан хичээлээ заах гэж байгаа. Хэрэв энэ хоёрыг сайн мэдхгүй байгаа бол миний өмнөх хичээлүүдийг дахиж давтаж сайн үзээрэй. За бүгдээрээ хэлцгээе. Can I try this on please? Can I try this on please? Can I try this on please? Гэхдээ зэрэг би энийг өмсөж үзэж болох уу гэсэн үг. За тэгэхээр энэ this гэдэг үг маань болохоор ганц тоон дээр ганцхан юм өмсөж үзэх гэж байгаа бол this гэж хэлэх нь. За хэрвээ ингээд олон хувц өмсөж үзэх гэж байгаа бол энэ зэрэг юу гэж асуух вэ гэхлээр can I try these on please? Can I try these on please? Can I try these on please? Гэхдээ би эднэрийг агаар олон хувцуудыг ярьж штэ тэ би эднэрийг өмсөж үзэж болох уу гэж асууж байна. За тэгэхээр хэрхэн энэ хоёрыг зөв ингээд ялгаж хэлэх вэ гэхлээр зэрэг энэ this гэдгийг I үсэг штэ тэ I үсэг айгу богинохан дуудагдаг ерөөсө this ахара энэ ч these гэд ийм голтойгоо голын ий үсэг уртаар дуудагдаж өгдөө шин. За тэгэхээр these. За дараа тэр нь болохоор зэрэг can I try these on please гэдэг би нэрийг өмсөж үзэж болох уу гэсэн үг тийм үү? За тэгвэл одоо бүгдээрээ би энийг өмсөж үзмээр байна гэж асууя л да. Тэгвэл I would like to try this on please. I would like to try this on please. Би энийг өмсөж үзмээр байна гэж байна. За тэгвэл олон тоон дээр хэлээ. I would like to try these on please. I would like to try these on please. I'd like to try these on please. Би нэрийг өмсөж үзмээр байна гэж байна. За тэгвэл одоо бүгдээрээ танай хувцас өрөөч хаана байгаа вэ гэдээ асууя л та. Тэгвэл where are the fitting rooms? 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 Гэхдээ танай хувцас өрөөч хаана байгаа вэ гэсэн. За